Ор нутгийн өмнө тулгарч буй олон бэрхшээлтэй асуудлыг шийдвэрлэхэд төр төрийн бас байгууллагуудын үр дүнтэй хариуцлагатай хамтын ажиллагаа хамгаас чухал. Иймд аймгийн засаг даргын 2017-оос 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр, 2017-онд аймгийн эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн зорилтыг хэрэгжүүлэх, төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, төрийн бодлого боловсруулахад төрийн бас байгууллагын оролцоог нэмэгдүүлэх, за нийгмийн хариуцлагыг дээшлүүлэх зорилгоор Дархуул аймгийн засаг даргын тамгын газраас эрхлэн төр нийгмийн түншлэл зөвлөгөөнийг энэ сарын 24 өдөр зохион байгууллаа. За дээрх зөвлөгөөнийг өгтөж иргэн төрийн бас байгууллагаар гүйцэтгүүлэх ажилд санал авсан байна. Мөн энэ сарын 22 өдөр аймгийн иргэний тахимтай хамтран нээлттэй хилцүүлэг зохион байгуулж нийтдээ 29 байгууллагын 70 гаруй саналыг хүлээн авч нэгтгсэн тухай танилцуулж байна. Цаашдаа төр хувийн хөвшлийн түншлэлийн талаар өнгөцхөн биш бодит ажлуудад хамтран ажиллах үднэс бид шинэ үд хаалгыг нээлээ. Энэхүү зөвлөгөөнөөс эерэг үр дүн хүлээж байна. За нөгөө талаас төрийн бас байгууллагууд идэвхтэй үйл ажиллагаа чухал байна хэмээн зөвлөгөөнөөр онцолж байна. За ганцхан жишээ дурдхад Монгол улсын хэмжээнд 15,000 гаруй төрийн бас байгууллага бүртгэлтэй байдаг байна. Үүнээс Дархуул аймагт 450, за улсын бүртгэлийн хилцээ мэдээгээр 398, улирлын тайлан балансаа гарган тогтмол үйл ажиллагаа явуулдаг татварын хилтэс бүртгэлтэй 43 төрийн бас байгууллага байдаг байна. За эдгээр байгууллагууд нийтдээ 32 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг байна. А бидний ингээд багцаа ингээд одоо биш бидний олон жил хамтарч ажиллаж байгаа харахад нэг 30-40 орчин төрийн бас байгууллага мэдэж байна. Цаан дээр одоо 200-300 бол мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр үйл ажиллагаа тогтмол явуулах хэрэгтэй байна. Нийгэм танигдах хэрэгтэй байна, тэ. Тэгж байж одоо энэ чинь бас өөрсдөө үйл ажиллагаа өргөжүүлж дэлнэ биз дээ, тийм ээ. Түүнээс биш. Аа ингээд төрийн бас байгууллага гээд сэтгэлийн өөрлөөр ч юм уу 2-3 нийл найзтайгаа нийлж байгуулчихад тэгээ юу ч явуулаагүй. Ямар ч үйл ажиллагаа арга хэмжээ аймагтаа, улс орондоо юу ч одоо өөрсдөр төрийн бас байгууллага бодвол дүрмтэй л байгаа, тэгж бүртгэсэн байгаа. Дүрмэндээ заасан чиг үүргээ огт хэрэгжүүлээгүй байна. Тэгэхээр төрийн бас байгууллагууд өөрсдөө идэвх санаачлагтай байж, өөрсдөө үйл ажиллагаагаа бас одоо нийгэм рүү хандсан арга хэмжээ явуулж, ингэж нийгэм таних хэрэгтэй байна. За зөвлөгөөний үеэр аймгийн засаг даргаас хэрэгжүүлж буй бодлого, хөтөлбөр төслүүд, за Дархуул аймагт хэрэгжүүлэх хөтөлбөр төслийг сонгон шалгаруулах журмыг танилцууллаа. Төрийн бас байгууллагуудтай хөрөнгө оруулалтын чиглэлээр идэвхтэй хамтран ажиллахад тус журмыг баримтлан ажиллах юм байна. 2017 онд орон нутгийн хөгжлийн сан болон аймгийн одоо төсвөөс нэг 300 сая төгрөгийг бол эдгээр төсөл зорилт төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд бол тавьж өгсөн байгаа, төсөв дээр суулгацсан байгаа. Ингээд бол аймгийн засаг даргын захирамжаар батлагдсан одоо журам бол батлагдсан байгаа. Энэ журмын дагуу болохоо зэрэг энэ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх одоо сонгон шалгуулах одоо журмыг бол баталж өгсөн. Энэ журмаар болохоо зэрэг иргэнд бол 3 сая төгрөг хүртэлх, аж ахуй нэгжид бол 10 сая төгрөг хүртэлх ийм хэмжээний одоо төсөл хөтөлбөр дээр бол одоо санхүүжилт үзүүлэх ийм журмтай байгаа. За тэгээд дээрэс нь нийт одоо төсөл хөтөлбөрийнхөө одоо санхүүжилтийг одоо 70-ийн хайцаатай бол хуваасан байгаа. Энэ болохоор зэрэг 70% нь бол одоо дэд бүтцийн одоо чиглэлийн хөтөлбөрүүдэд зориулагдана. 30% нь болохоор зэрэг одоо нийгмийн одоо бодлогын чиглэлийн ийм хөтөлбөрүүдэд зориулагдана. За зөвлөгөөнөөр төрийн зарим чиг үүргийг төрийн бас байгууллагаар гүйцэтгүүлэх ажлууд засгийн газраас орон нутагт хэрэгжих үндэсний хөтөлбөрүүдийн талаар мэдээлэл өглөө. Тухайлбал 2017-оос 2020 онд аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас төрийн бас байгууллагуудтай нийгмийн халамж хүртэгчээс хөдөлмөр эрхлэгч рүү чиглэсэн бодлого зорилтыг хэрэгжүүлж ажиллана гэлээ. Тэгээ төр нийгмийн түншлэл 2017 зөвлөгөөнд хөдөлмөр халамж үйлчлэгээний газар ямар чиглэлээр хамтарч ажиллах юм бэ гэхээр бид нар хоёр чиглэлээр хамтарч ажиллаж байгаа. Нэгдүгээр нь хөдөлмөр эрхлэгчийн чиглэлээр ажилгүй уу ажил хайж байгаа иргэдтэй төр болон давтан сургалтыг зохион байгуулъя. Мэргэжлийн болон ур чадвар болох сургалтыг зохион байгуулъя. За дээр нь хөдөлмөрийн аюулгүй байдал, хөдөлмөрийн харилцааны чиглэлээр мэргэжлийн байгууллагуудтай мөн эрх авсан төрийн бас байгууллагуудтай хамтарч ажиллая. За хоёрдугаар чиглэл нь бол нийгмийн халамжийн чиглэлээр бид нар олон нийтийн оролцоонд төсөглсөн халамжийн үйлчлэгийн чиглэлээр төрийн бас байгууллагуудтай гэрээний үндсэн дээр ажиллая. За энэ дээр барай засал, сэргийн засал, халуун хоол, за гэрийн асрын халамжийн үйлчилгээ, төр байсуулах байр гихмичлэн олон төрлийн үйлчилгээндээр болоод хамтарч ажиллах юм боломж байна. За энэ чиглэлүүдээр бид нар за нийтдээ 2015, 16, 16 онд бол бид нар нэг 50 гаруй төрийн бас байгууллагатай хамтарч ажилласан байна. Цаашдаа энэ одоо үйл ажиллагаагаа өргөжүүлээд олон төрийн бас байгууллагыг бид нар одоо
гэрээний үндсэндээ дэмжиж ажиллаж хамтын ажиллагаагаа сайжруулаа. За төсвийн үр ашгийг дээшүүлээ. Тухайлбал олон улсын байгууллагын санхүүжилттэй төрийн бус байгууллагууд олон улсын байгууллагынхаа санхүүжилтээр зорилт төлөвийн хэрэг чиглэлсэн үйлчлэгээ явуулж байдаг. За төрийн байгууллагын хөдөлмөр хамт үйлчлэгний газар төрийн одоо мөнгөөр мөнгө үйлчлэгээ үзүүлж байдаг. За мөн бидаа үйл ажиллагаа явуулж байгаа нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо өөрсдийнхөө санхүүжилтээр үйл ажиллагаа үзүүлээд ингээд нэг хүнд 3 газраас үйлчлэгээ үзүүлэх үйл ажиллагаа бол ажиглагдаад байгаа. Тийм учраас энийг за олон улсын байгууллагын юм уу аль нэгэн төрийн бус байгууллагын одоо дээр нь тулгуурлаад төрийн зүгээс бид нар бодлогоор дэмжиж мэдээллийн сангийн бүрдүүлж өгөөд зорилт төлөвийг нь тодорхойлж өгөөд ингээд хамтын ажиллагаагаа үргэлжүүлэх юм бол нэг байгууллага санхүүжилт гараад бусд нь бол дэмжиж ажиллах юм боломжтой. Төсөв хөрөнгө хэмнэгдэх боломжтой. За хамрагдах хүнийх нь тоо олон болох боломж ийм одоо боломжууд харагдж байгаа учраас бид нар хамтын ажиллагаагаа сайжруулъя. Мөнхөр нийгмийн хөгжилд иргэний нийгмийн байгууллагуудын үүрэг оролцооны талаар ярилцлаа. За зөвлөгөөний төгсгөлд аймгийн засаг дарга, үйлдвэрчний хэвлэлийн холбоо, ажил олгогч эсдэй холбооны нийгмийн зөвшлийг хангах 3 талт хэлцээрэг үзэглэж, аймгийн засаг дарга хэрэглэгчдийн эрх ашиг хамгаалах нийгэмлэгтэй хамтран ажиллах гэрээг байгууллаа. Мөн JCI дархан салбар, Монголын спорт аяллаа холбооны дархан салбар, хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагуудын нэгдсэн холбоо, Хүдэж хай их сургуулийн дэргэдэх бизнес судлал сургалтын төв төрийн бас байгууллага, дархны оюутны холбоо, баялаг бүтээгчдийн дэмжлэг холбоо, аймгийн ахмадын хороо, ахмад багш нарын холбоо, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэгдсэн холбооттой санамж бичигт гар үсэг зурлаа. Үүний үр дүн нь юу гэхээр мэдээж иргэний нийгмийн байгууллагууд, орон нутгийн засаг захиргааны байгууллагуудын хоорондын одоо ойлголцол, харилцаа нэгдүгээр сайжирна. Иргэний нийгмийн байгууллагууд маань чадварчна. За мөн одоо бид нэр хамтарч одоо ажил хийх нэг нэгнийхээ одоогийн байгаа төвшнийг бас тодорхойлж авна. Дараа дараагийн ажлуудаа зөв төлөвлөх хинтэн ямар асуудал дээр хамтарч ажиллах уу гэсэн, ямар ажлыг хамтарч хийж болох уу гэсэн энэ одоо бас томоохон зорилт зорилгоудаа тодорхойлсон, хэрэгжүүлэх арга хэлбэрээ тодорхойлсон ийм одоо үр дүн гарлаа. Тэгэхээр зэрэг ингээд хоёр талаасаа хамтарч ажиллахаар жинхэнэ түншил бол энэ бол амжилттай төв. Нөгөө талаар иргэний нийгмийн байгууллагууд маань бас одоо олон жижиг хөтөлбөрүүд төсөл дээр хамтарч ажиллана. Одоо тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг юм уу, ялангуяа нийгмийн талын тэр төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд иргэний нийгмийн байгууллагуудын оролцоо маш өндөр байдаг юм аа. Тэд маань одоо бүх жаргал зовлон мэдж байгаа. Тэр одоо иргэний нийгмийн байгууллагууд тэдний гишүүдэд одоо зориулж энэ үйл ажиллагаа явуулнаа. Тийм учраас одоо тэд нартайгаа хамтарч сургалт зохион байгуулах, тэднийхэн гишүүдийн одоо аль болохоор оролцуулах, тэд нарт нь ойлгох зөвх, тийм ээ. Тэгээд цааш нь дэмжиж жижиг хэмжээний хөтөлбөр төсөл хэрэгжүүлээд ингээ явагдах хэвээр. Ингээж төрийн маань ажил ил тод энэ олон нийтийн одоо хүмүүсийн маань байгууллагууд хувийн хөшлөн маань оролцоо ихэл байх юм бол энэ ажил одоо хамжилттай, цогцолцолтой байна гэж үзэж байна. За хөгжлийн төлөө түншлэл урайтай тус зөвлөгөөнд 38 төрийн байгууллагын төлөөлөл, за 82 төрийн бас байгууллагын төлөөлөл бүхий нийтдээ 120 төлөөлөгч оролцож үр дүнтэй хамтын ажиллагааны талаар санал солилцсны дүнд зөвлөгөөнөөс дараах зөвлөмжийг гаргасан юм а.